татагдаж байна. Ээжээ, би танд шин зүйл зааж өгөх үү? А за, юу юм? Миний би өөрийн мэдлгүй юмд татагддаг. Хүний би өөрийн мэдлгүйгээр юмд татагддаг гэж үү? Аха, та сайн сонсож байгаарай. Найзуудтайгаа тоглож байгаад гэртээ ирэхэд шоколадтай бэлүү хараад би шоколадтай бэлүү руу татагддаг. Хүүчүүгийн өхөөрдөн бүксийг манай гэрийн муур үнэрлж байхад би хүүчүү рүү татагддаг. Зурагтаар миний дуртай хүүхэлдэйн кино гарахад би зурагт руу татагддаг. Анхлын үнэрт сарнай цэцгсийн талбай хажуугаар өнгөрөхөд миний би сарнай цэцгс руу татагддаг. Урд алхаж яваа сайн найз Жинүү гаргаараа. Жинүү! Би Жинүү руу татагддаг. Дэлгүүрт зарагдах Тирануг харах бүртээ би Тирану руу татагддаг. Хурдлаа! Харсан биз дээ. Миний би үнэхээр өөрийн мэдлэгөө татагдаад байгаа биз дээ. Миний биеийн дотор сорон зоогоо бололтой. Хүн дуртай зүйл рүүгээл татагддаг юм. Үнэхээр тийм юм уу? Чи ганцаараа тэгдэг гэж бодож байна уу? Ээж нь ч бас хайртай хүүгээ харахаараа татагддаг шүү дээ. Ээж нь амттай хоол хийхээр аав нь ээж рүү нь татагддаг шүү дээ. Аав нь хөгжим уянгалтал тоглохоор бид нар ч бас аав руугаа татагддаг шүү дээ. Хүүчүү, Жүнүү, ээж нь, аав нь бид нар бүгдээрээ хүүрүүгээ татагддаг шүү дээ. Аха, тэгэхэр хүн дуртай зүйл рүүгээ татагддаг юм байна шүү дээ. Үнэн дээ би. Би ч бас Есүс рүү татагддаг. Сая харин салхи салхилах шиг болов уу та?